Сайн байцгаана уу? Мөнхтрийн лав гэрэл байна. Ачлууд бүхий Монгол улсын гавьяа тамирчин, Монгол улсын заан цалтай, Physical Asia шоуны оролцогч. Тэнд орох тамирчнаар оролцох хэрэг би яг тухайд надад нэг төлөвлөсөн байхгүй ч тэгээд яг хөө Монголоо төлөөлж байгаа юм чинь амжилт хүсээд одоо юу болов нэг тийм шоунд би л оролцчихсан гэсэн бодлоо байгаагүй. Монголоос орсон тамирчид яг тал талын авьяастай нэгнийхээ нөхөр тийм сайхан баг уусаа бүрдсэн байсан. Тэгэл миний оролцоо бол одоо багийнхаа уур амьсгал тийм хүчтэй болох үз гэсэн л тийм зорилготой байсан. Тэгээ ер нь дэлхийн одоо спорт одоо өндөр амжилт үзүүлж тод одууд нь ирсэн байсан л та. Би анх хараад тэгэл тэр Австралийн Whittaker-ыг хараад би ч одоо тулаан ингээл үздэг гэсэн. Одоо Whittaker-нд явж ийн гэж бодоод тэгэл Manny Pacquiao ер нь их таньдаг хүмүүс зөндөө бас таньдаг ч байх. Тэгээ одоо дэлхийн одод энэ хөргөл ах хувьд яг үндэсрэг одоо тэгэл яг Монголоо гэсэн сэтгэлийг гэх юм уу? Сэтгэлийн тийм эрч хүчийг багийнхан дахиугдаг байсан. Тэгээ орхоогийн хувьд дэж угаасаа өөртөө ихтэй байдал багийг одоо манлайлах гэх юм уу. Одоо даалгаврууд дээр яг үүрсэн тэгэл лавг очрах маань одоо тэгэл туршлагатай хүн бидрийг бас ингэдэг гээл хэлээл тэр нас их хэрэг болж исэн байх. Тэгээд төлөв ах хөгжилтэй тэр нь одоо багийн уур амьсгалыг бас гойлгочихсон баха. Миний бодлоор одоо ингэ бодоход тэр юу манай өрсөлдөг шүү дээ. Тэр мисс те. Мисс эрэгтэй эмэгтэй нэг мисс нь орж иж байгаа юм. Хамгийн цаадлын залууг бол бэлгэх бол батэрч байгаа юм. за бүгд тэр хийж чадна шүү дээ гэл дандаа нэг хашин байдлаар ч юм уу эсвэл нэг тийм өсөл байдлыг зөөлрүүлээл нэг хөгжилтэй эрг болгоод манай хоёр эмэгтэй явж гисэн одоо өөрсдийн одоо онцлогтой даалгаврууд дээр хүлж чадах нөөцийг ашиглаж тэгж Монгол улсын хөдлөө багийнхаа төлөө сайн оролцсон гэж боддог. Цэцэглэн мартах гэж байна. Тэр ч бас гоё юмсан. Тэгээд багийнхандаа их тусалал аюу сэтгэлээрээ тэгээд тэр уран нуграач тэр төсөр төвчээр бид нар заа зөвлөөл ингэдэн тэгдэн ингээл тэрүүгээр маш их тусчээсэн гэж бодож байгаа. Одоо тэгэл зөв амьдралын хэм маягийг яг одоо солонгостой нөгөө физикл чинь анх одоо хогтуун гэх юм уу үтэн санаа ч юм уу сурталчлах зорилготой яг тэрүүгээр бас байж болно. Нөгөө талаар Монгол хүний одоо багаар ажиллах чадвар ч юм уу төсөр төвчээр хэцүү даалгавруудыг туус нэг үзэхэд маш их сонирхолтой байгаа хаа. Тэ. Одоо ингээд дэлхийн Netflix-ийн маш өндөр нэр хүндтэй шоунд монголчууд одоо нэг баг болоод яг сэтгэл зүрхээрээ нэг зүйлийн төлөө зүтгээд ямар амжилтанд хүрж одоо хүм борлогын тэм бодолтой байх тэгээд монголчуудаа бүгдийг үзэрэй л гэж уриалж байна та.